жарлаг морилсуу. Жарлаг эдүүгээ морилж байна м. Хүлээж байна. Санард морилсуу. Дансуу. Та юу морилж байна м. Дансуу. Затарсуу. Би зорчсуу. Хаттам би зорчном. Та юу зарлаг ёс болгосуу. Байнам. Дагсуу. Би зорчсуу. Хаттам бэлэн байнам. Эдүүгээ морилж байнам. Би зорчном. Би зорчсуу. Эдүүгээ морилж байна м. Жарлаг морилж байна м. Дагсуу. Энэ руу байна м. Хаа? Барьсуу. Дагсуу. Хийн м. Энд оруулууга. Би зорчном. Зарлаг ёсоор болгосуу. Би зорчном. Та юу хүссэн бэ? Хийнэм. Затарсуу. Эдүүгээ морилж байна м. Мөрч байна. Жарлаг буулгах уу? Би зорчсуу. Мөрч байна м. Би зорчном. Та юу хүссэн бэ? Мөрч байна. Хаттам бэлэн байна м. Дагсуу. Юнхус би зорчсуу. Зарлаг ёсоор болгосуу. Юу? Дансуу. Хийнэм. Жарлагийг дагсуу. Эдүүгээ морилж байна м. Би зорчсуу.
хүү юм бэлэн. Аа, хүү юу? Танд юу хэрэгтэй вэ? Амар байх уу? Танд юу хайтаа оруулаа? Би үнийг бариад өгсөн. Камера авахгүй бай. За тэгсэн. Айн до оруулаа. Юу хийхгүй? Их бой. Төнийг барьсуу. Амар байх уу? Ха, харамнам. Хүлээж байна. Би зүтгэхэд байсуу. Юу хийхгүй юу? Ажилд бэлэн. Аний жолд бэлэн болсон. Сайхан болж хүй. Зөө самбатгаа. Би энд байна. Би жүтгэд байсуу. Ажилд бэлэг. Харвач бэлэг. Хөтлөхүйе бэлэг. Сайхан болж хүй. Жадас сурхаг. Арабач бидэн. Танд юу хэрэгтэй? Дагсуу. Юу хэрэгтэй? Амар байна уу? Би зүтгэд байсуу. Эдгээр зэрэг лам туга жирэглэн анхааралтай толгой
Амлууга морил. Минуу чарилгийг дагсуу. Удаар. Чарилг буулгах гэж байна юм. Урхуд минуу зэрлгийг дагсуу, удаар, намлууга жиргэлэн алгадху. Анхарнам! Амар байну? Урхуда анхаарадху. Би ятасүхүй сүст бүлгөө! Жаргийг дагсуу! Хац бортсуу бас. Ямар байна уу?
сууж урхууд миний урхууд гэрсэн санирд амгт турахгүй да намдуга морь намдуга зэрэглэн ахлах уу урхууд намдуга морь богд жаардаг сонор тоглоо барьсан до жаргал болно нарын ор турхад зэрэглэн жаардаг ясуур амгсуу арбаста байнам хийж үтгээд байсан. Танд юу хийхэд вэ? Би үнийг барай гэсэн. Танд юу хийх вэ?